За гишүүдээс тодорхой асуудлууд асууж байна. За ер нь дэлхийд дахин дүүсэт байгаа шинэ коронавирусын өнөөгийн байдал, за нөгөө талаас уг халдвараас урьдчилан сэргийлэх талаар Монгол Улсын Засгийн газар, онцгой байдлын ерөнхий газар, холбогдох байгууллагууд одоо ажиллаж байгаа, хийж байгаа ажлынхаа талаар тодорхой мэдээллийг ирүүлсэн байна. За харьцангуй манай улс бол бас урьдчилан сэргийлэх арга хэмжээгээ нэлээд одоо тодорхой үе шаттайгаар нэлээд шуурхай зохион байгуулалтанд орж авч хэлсэн гэж ингэж бодож байна. Өнөөдрийн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаагаар 18 оронд одоо энэ коронавирусын тохиолдол бүртгэгдсэн. За 7711 хүн өвчилсэн, 170 хүн насарсан, за 124 хүн эдгэрсэн гэсэн одоо ийм мэдээлэл бол гарсан байлаа. За тэр цэмээ одоо уг халдвар бол бидний хурц сэргэлдээ байгаа бүгнайд хятад ард улс болон одоо бүх мужуудад нь өвчлөл гарсан гэсэн ийм бас сэтгэл одоо өвтгсөн ийм одоо бас хүмүүсийг жоохон айдас давтуулсан ийм мэдээлэл байгаа гэж ойлгож байгаа. За хятад улс бол 7826 хүн өвчлөсөн, 170 хүн насарсан гэсэн ийм одоо нэлээд ийм хүнд тоо явж байгаа. Тэгэхээр бид нар бол одоо өнөөдөр хилийн одоо асуудлыг бас Монгол Улсын Засгийн газар шуурхай хуралдаж хааж байгаа нь зөв юм байна гэж бодож байна. За нөгөө талаас бид нар ерөнхий улсын дунд сургуулиудынхаа сургалтыг одоо хааж хичээлийг бол телевизрээр бүх сугуудаар заах. Энэ бол бас одоо зөв арга хэмжээ боллоо гэж бодож байгаа. За харин Баатарлаг сайдаас суух бас энэ хичээл цэцэрлэг хаагдсан үед багш нарыг одоо яг ирүүлж байгаа гэсэн нэг юм мэдээлэл байгаа. За энэ дээр ямар арга хэмжээ авж байгаа вэ? Тэнд одоо тийж ирэх шаардлага байгаа юу гүй юу гэдэг энэ асуултанд бас нэг хариулт авъя гэж бодож байна. За нөгөө талаас гэвэл энэ мэдээлэлд ч бас дурдахсан байна. Ер нь бол энэ гадаад улс орнуудад энэ коронавирусыг урьдчилан сэргийлэх бэлэн байдлыг хангах чиглэлээр бол янз бүрийн олон арга хэмжээг авж байгаа юм байна. Манайх жишээлбэл ингээд гадаадаас ирж байгаа, халуурж байгаа, ирж байгаа онцоор ирж байгаа хүмүүсээ ямар байдлаар яг тусгаарлаж байгаа юм бэ? Зөвхөн одоо хавдар судлалынхаа үндэсний төвдөрөө аваачаад байрлуулах юм уу? Эсвэл тусгай бүс цэг байгуулах юм уу одоо? Магадгүй одоо 170 хүнтэй онгоц ирэхэд тэр онгоцонд ирж байгаа хүмүүсийн 4-5 нь одоо халуураад ямар нэгэн өвчлөл тээгч болж ирж байгаа бол тэнд байгаа хүмүүсийг одоо тодорхой хугацаанд бас нэг хянах шалгах тим одоо процесс явуулах тим хамгаалтын байр савыг ер нь тусгай нэг юм одоо бүс бий болгож зохион байгуулалтаа арга хэмжээ авахыг манай онцгой байдлын онцгой комисс ер нь одоо анхааралтай авахын зүг байхаа. Бусад улс орнууд бол бүгд яг ийм байдлаар одоо арга хэмжээ авж байна гэдэг хэвэл мэдээллийн хэсгүүдээр явж байна. Японд жишээлбэл тусгай бүс байгуулад одоо гаднаас ирж байгаа энэ одоо өвчлөлтөй байгаа, халдвартай байгаа нөгөө талаас эрүүл байгаа иргэдэч гэсэн тийшээ татаж авчаад тэнд 14 хоногийн одоо тестэнд оруулж иж За хоёрл гүшүүн 1 минут, нэмэлт 1 минут. Нэг иймэрхүү маягийн арга хэмжээнүүд солонгосоос мөн ингэж байгаа юм байлаа. Тэгэхээр энэ дээр нэг судалгаа хийж, тооцоо хийж бас үзэх одоо хэрэгтэй байхаа гэж бодож байгаа. За нөгөө талаас энэ эрүүл мэндийн салбарын бүх эмчнэртэй энэ одоо төрлийн вирусыг эмчлэх, оншлох, нөгөө талаас энэ сургалтуудыг мэдээллийг өрхийн бүх эмчнэр, сувилагч, эрүүл мэндийн салбарын бүх хүмүүс бол маш эрчимтэй сургалтуудыг зохион байгуулж энийг хүрэх хэрэгтэй байна. Нөгөө талаас иргэдэд энэ мэдээлэл зөв сурчилгаа нэг юм айдас давтуулахгүй байх нэг тийм арга хэмжээнүүдийг бас авмаар энэ брошюруудыг, хэвлэмэл материалуудыг энэ одоо өвчний үед одоо хэрэгжиж байгаа эмчилгээний хамаагүй одоо дураараа хэрэгжиж болохгүй зүйл нь юу юм, хэрэглэх ёстой нь юу юм, яаж эмчит хамдах юм гэдэг юм зөвлөмж, зөвлөгөө, ном, брошюруудыг бас гаргаж энэ сошиалд ер нь бол гаргаж тавих нь бол их зүгээр байна гэсэн ийм одоо санал бас байна. Тэгээд ер нь бол бас харьцангуй манайх бол бас одоо яг бид ч бас нэг юм хүүтэн дөрөн одоо улиралд амьдардаг ард хүмүүс болохоор бас одоо муу юм цаг ойролч юм бол үг хэлчлээ тийм ээ. За Баатарлаг сайд асуулт дөрүүлнэ. За. За ойрол гүшүүний асуултанд хариулъя. Засгийн газраас энэ вирусын эсрэг арга хэмжээг бол нэлээд шуурхай цаг тухайд нь арга хэмжээнүүд авч ажиллаж байгаа. Улсын онцгой комисс энэ дээр бол нэлээд шуурхай ажиллаж хит хитэн шийдвэрүүд гаргаад энэний дагуу боловсролын сайдын тушаал аймаг нийслэлийн засаг дарга нарт төгсөн чиглэлүүд хөргөгдсөн байгаа. За энэ дагуу бол
Бүх сургалтын байгууллагуудын үйл ажиллагааг зогсоосон. За энэнтэй холбоотойгоор сургууль цэцэрлэгүүдийн ихтэй сургуулиуд мөн айдл сургалтын үйл ажиллагаа зогсоосон толботой багш нарыг одоо байгаа газраас сургалтын үйл ажиллагаанд хяналт тавьж суралцагч нартайгаа холбоо тогтоож ажиллах ийм чиглэлийг бол хөргүүлсэн байж байгаа. А багш нар маань бол гэр орон байгаа орчин нөхцөлтөө уялдуулад суралцагч нартайгаа харьцаж ажиллаж байгаа. Заавалчгүй ажлын байран дээр ажиллах ямарч шаардлага байхгүй тийм бас түүнийг ч бас хориглож байгаа. Өмнө нь ийм хөл хорой тогтоож ирсэн сургуулийн үйл сургалтын үйл ажиллагааг зогсоож ирсэн өвчлөлтөй холбоотой ингэж ирсэн тохиолдлууд байгаа боловч энэ удаагийнх бол маш онцгой нөхцөл тохиолдол учраас багш нарыг бол ийм нөхцөл тавьж тэгээд багш нарын цалин нэмэгдэл урамшуулал зэргийг бол энэ хугацаанд яг ажилласнаар нь тэгж тооцож өгөхөөр болсон гэдгийг бол ийм шийдвэрүүд гарсан одоо хэрэгжээд явж байгаа гэдгийг бол хэлий. Энэ дашрамт хэлэхэд хүүхдүүдийнхэн хараа хяналттай байлгах, хүүхдүүдийнхэн гадуур дотуур дагуулж явахгүй байх, эрүүл мэндэд нь анхаарах, энэ юмн дээр эцэг эхчүүд онцгой анхаарах шаардлагатай байна гэдгийг би бас өмнө нь мэдэгдэж байсан. Энэ бол хөл хорой тогтоосон асуудал болохоос биш, сурагчдын амралт биш ээ. Тийм болохоор хүүхдүүдийг гэрээс нь гаргахгүй баймаар байна. Айл амтай ах дүүсээрээ дагуулж явдаг, амралт зугаалгын газраар дагуулж явдаг, хоол хүндний газраар дагуулж явдаг. Ингээ гудамжаар хүүхдээ хөтөлсөн ингээ яваад байгаа эцэгчүүд харагдаад байгаа. Тэгэхээр энэс бол болгоомжилж байгаа. Болохгүй гэж хориглож байгаа эрүүл мэндийн байгууллагаас гэртэн тэр гичээл сургалтыг нь ингээ заагаад харин гичээл сургалтынхаа юмыг яг тэр телевизийн гичээлээ бол яг үзэж гин үү, хийж байна уу гэдэг дээр нь эцэгчүүд бас анхаармаар байна. Хоёрт энэ гэртээ байгаа хүүхдүүдийнхээ энэ хараа хяналттай байлгах энэ ахуй осол янз бүрийн юмнаас өрчсөн сэргийлэх юм дээр бас эцэг эхчүүд онцгой анхаарах хэрэгтэй байдаг. Яагаад гэвэл аав ээж нь ажилтайгаа явждаг, хүүхдүүдээ гэртэ өрхөө явждаг, ахуй ослын янз бүрийн юмнууд нэлээ түгээмэл гардаг учраас энэн дээр бол эцэг эхчүүд маань онцгой анхаарасаа гэж хүсэж байгаа. За багш нар маань бол одоо яг энэ хугацаанд бас нэлээд сайн гичээл сургалтынхаа бэлтгэлийг хангах ёстой. Одоо 3 сарын 2-оос эхлээд ингээд гичээл эхлэхэд эхний 5-7 хоногт бям гаригуудад гичээл нь хаврын 2-7 хоногийн амралт, сурагчдын амралт 1-7 хоног болж буурж байгаа. 6 сар хүртэл бас нэлээд өндөр ачаалттай ажиллах учраас багш нар маань бас нэлээд сайн амралт авах нилээд сайн бас өөрсдийнхөө гичээлийн бэлтгэлийг хангах шаардлагатай байгаа гэдгийг бас зориуд бас хэлий. Ягаад гэвэл олон нийтийн дунд багш нарыг бас ингэж удаан хугацаанд амрааж байна гэдэг тийм сөрөг шүүмжлүүд бас мэрсээр гараад байгаа учраас багш нар маань энэ хавар нилээд зүтгүү ажилнаа. Тийм болохоор манай багш нарыг бол одоо тийм буруугаар ойлгох ямар ч шаардлага байхгүй шүү гэдгийг хэлж байгаа. Энэ бол хөл хорой тогтоолт, энэ бол амралт биш. Багш нарыг амрааж байгаа хэрэг биш ээ гэдгийг давтаж хэлье. Тэгвэл телевизэд холбоотой хамтарч онлайн хичээлүүд явуулж байгаа тийм. За, сарын гэр сайд. За, эрүүл мэндийн салбар болон бусад байгууллагууд хамтран халдвар орж ирэхээс сэргийлж ажиллаж байгаа. Гэхдээ энэ шинэ коронавирус маань өөрөө агаар дуслаар дамждаг учраас мөн нууц үйтэй учраас эрсдлэх өндөр байгаа. Тийм учраас би Баатар Хөлөг сайдыг хилж байгаа. Иргэд маань өөртөө хариуцлагатай байх, үр хүүхдээ хайртай хүмүүсээ энэ одоо вирусаас хамгаалах чиглэлд болоос хариуцлагатай байх хэрэгтэй гэдэг дээр бол нэмж хэлье. За, хоёрдугаарт бол иргэдийг мэдээлэлээр хангах энэ асуудалд бид анхаарч ажиллаж байгаа. Өдөр бүр 11 цагаас Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, халдварт өвчин судлалын үндэсний төв, эрүүл мэндийн яам, зам одоо холбогдох байгууллага, за мэрэгчлэнүүд ингээ оролцсон ийм хэвлэлийн баг хурал хийж энэ мэдээллийг хэвлэл мэдээллийн хэрэгсэл болон сошиал орчноор бол ингээ түгээж байгаа. За, дээр нь эрүүл мэндийн яам энэ чиглэлийн тэр дундаа одоо халдварт өвчин болон вирусологийн чиглэлийн тэргүүлэх эмчнэр эрдэмтэн мэрэгдэг оролцуулсан мэрэгжлийн зөвлөх баг байгуул ингээ ажиллаж байгаа. За, дээр нь одоо энэ коронавирусын үеийн үйл ажиллагааг зохицуулах мөн ажлын хэсэг ингээ байгуулад ажиллаж байгаа. За, тэр дундаа халдвар өвчин судлалын үндэсний төв болон мэрэгчлэнүүд маань дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу сургалтыг тасралтгүй явуулж байна. Сургалт ерөөсөө нэг ч өдөр тасраагүй байгаа. Ягагтвэл өөрөө энэ вирусын нөхцөл байдал, хандлага одоо маш хурдтай өөрчлөгдөж байгаа учраас сургалтуудыг бид нэ
дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу бол одоо шуурхай сургалтууд ингээ явуулж байгаа. За, ер нь урдчны сэргийлэх арга хэмжээг эрүүл мэндийн яам болон бусад одоо байгууллага тэр дундаа засгийн газар бол шуурхай авч хэрэгжүүлсэн. 1-р сарын 3-ны өдөр дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ шинэ коронавирусын мэдээллийг албан ёсоор Монгол улсад өгсөн цагаас хойш бүх салбаруу тэр дундаа эрүүл мэндийн салбар бол өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байгаа. За, хараахан одоо вирусын халдвар илрээгүй ч гэсэн өндөржүүлсэн бэлэн байдлын нөхцөлд ажиллана гэдэг бол тэр дундаа оройны галт тэрэг, за онгоц гээд бүх рейсийг хүлээж байгаа. Энэ их ачаалал сэтгэл зүйн том дарамтыг бол эрүүл мэндийн ажилтнууд авч байгаа шүү. Чимээг өхөн одоо үүргээ биелүүлээд ингээд ажиллаж байгаа. Тийм учраас бол ер нь эрүүл мэндийн байгууллагуудынхаа үйл ажиллагаанд бол одоо итгэх юм шаардлагатай гэж ингэж үзэж байна. Тухайлбал ухаанаас 30 оюутан ирнэ. За, энэ 30 оюутнаа хүлээж авах бэлтгэлийг бол мэрэгжлийн төвчөнд ингээ хангаад манай халдвар төвчийн судлын үндэсний баг ингээ ажиллаад байж байгаа. За, тусгай цэг бүс байх уу гэдэг асуудлыг ер нь сүүлийн үед яриад байгаа юм. За, тухайлбал Австрали, Япон, Америк зэрэг орнууд бол ухаан хотоос иргэдэд зөвөрлөд тусгай бүсэд бол буулгасан юм мэдээлэл бий л дээ. За, бидний тухайд бол эхний ээлжинд 30 хүнээ бол халдвар төвчин судлын үндэсний төвд, за бусад өвчтнүүдтэйгээ нэг хаалгаар оруулахгүйгээр тусгай хаалгаар оруулах хүн бүрийг нэг өрөөнд боксын зарчмаар байлгах энэ бэлтгэлээ ингээ хангасан байгаа. Тэгвэл хэрвээ халдвар дэгдэх юм бол ер нь ийм тусгай бус өгүүдэд ихэд цоош нэмлэг зөвхөн одоо энэ халдварын үед ажилуулах энэ чиглэлээр бол бас зөвлөмжийг үүрэг чиглэлийг бол Улсын онцгой байдлын комиссийн орлогч дарга батлан хамгаалахын сайд бол энх хулд эрүүл мэндийн салбарт өгсөн байгаа. Бид нэг чиглэлээр судалгаа хийгээд ажиллаж байна.